Улсын хурлын дарга эрхэмлэхэн гишүүдээ. Монгол магнаас өргөн барьсан төрийн мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэлд арцсан намын бүлгийн санал дүгнэлтийг танилцуулъя. Төв банкны тухай хувьд Монгол банкны үндсэн зорилт нь үндэсний мөнгөнд тэмдэгт төгрөгийн тогтвортой байдлыг хангахад оршино гэж заасан байдаг. Төгрөг тогтвортой байх гадаад татхан валютын ханшаар, валютын тогтвортой ханшаар дотоод шалтгаан инфляцаар илэрхийлэгддэг. Гэтэл 2016 оноос хойш Монгол төгрөг 80% үнгүүдэд байна. Энэ хугацаанд манай улсын экспорт гаргадаг түүхий эдийн ханш асар өндөр байж, валютын орлого түүхэнд байгаагүйгээр нэмэгдсэн. 2015 онд Монгол улсын экспортын нийт орлого 4.6 тэрбум, гадаад худалдааны тэнцэл 879 сая Америк доллар байсан бол 2022 онд экспорт 12.5 тэрбум хүрч 3 дахин тэнцэл нь 3.8 тэрбум Америк долларт хүрч 4 дахин өссөн. Зөвхөн 2023 оны 9 сарын байдлаар гадаад оны тэнцэл 4.5 тэрбум долларын ашигтай гарч байгаа. Энэ бүх тоо хийгээд чөлөөт зах зээлд мөрдөгдөг эрэлт нийлэлтийн хуулиар бол гадаад валютын ханш чангарах биш сулрах ёстой. Гэвч өнөөдрийн хүртэл валютын ханш тасралтгүй чангарч эрх баригчд үүний учир шалтгааныг нь ковид рүү заасаар ирсэн. Үндэ бол төсөв мөнгө бодлогын алдаа үндэсний мөнгөнд тэмдэгтийн огцогцом сулралын шалтгаан болжээ гэж арцсан намын бүлэг дүгнж байна. Кэрэглээнийхээ ихэнхийг импортоор хангадаг манай улсын хувьд ийм гадаад валютын ханш чангарч байгаас өргөн кэрэглээний бараа үйлчлэгээний үн өдөр өрх тусам өссөөр байна. Цар тахал эхлэхэд 20 их 80 байсан мөнгөний нийлүүлэлт өнөөдөр 32.6 их 80 төгрөгт хүрч нэмэгджээ. Гэтэл нөгөө талд нь Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн ийм хэмжээнд өсөөгүй. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөөгүй байхад асар их хэмжээний мөнгө зах зээлд нийлүүлэх нь эдийн засгийг хорлох бас буруу бодлого. Урхаг нь үнийн өсөлт, ханшийн сулрал зэрэг илэрч байна. Иймдээ ч инфляци сүүлийн 3 жил 2.2 оронтой тооноос уусангүй. Инфляцтай тэмцэх зорилгоор Монгол банк бодлогын хүүгээ жилийн дотор 6%-аас 13% хүртэл өсгөсөн. Үнийн үр дүнд арилжааний банкны хүү 20% босгод авч бизнесийн зээлийн олдоц эрс багассан, улсын төсвийн орлогыг бүрдүүлдэг хувийн гэвчлийнхэнд нэн хүнээр тусч байна. Тэдэнд үнэ нэмэх эсвэл хаалгаа барих хоёр сонголтоос аль нэгийг нь сонгох зам үлдсэн. Хан шалтгад нөлөөлж бодлогын бас нэг алдаа бол хэд хэлсэн төсөв. Эрдэс баялагын дэлхийн зах зээл дээр хүн ханшийн өсөлтийг дагуулна, эрх баригчид төсвийн зарлага сүүлийн 4 жилд 2 дахин, сүүлийн 2 жилийн дотор гэхэд 65%-аар төсвийн хэмжээ тэллээ. Өрдөө 7 жилийн өмнө Монгол улсын төсвийн нийт зардал 5-аас 6 их 80-д хэлүүлж байсан бол өнөөдөр 4-аас 5 дахин нэмэгдчихлээ. Төсөн төсвийн ихэнх хэсэг импортын бараа үйлчлэгээ болон бараа үйлчлэгээ валют болон гадагшаа орсож байна. Энэ урсалт валютын ханш инфляцийг хөрөгдөж Монголын эдийн засгийг чөтгөрийн тойрог руу чирч байна. Ойрын жилүүдэд төрийн албан хаагчдын цалин болон тэтгэврийн хэмжээг ойр ойрхон хэдэн удаа нэмсэн ч үнийн өсөлтийн хурдааг үзэхгүй тэдний амьдралд огт наалтахгүй байгаа нь үнийг тод томруунаар харуулсаар. Инфляц гэдэг бол дундаж давхаргаа шахаж тэтгэврийн ахмад ядуу өргөдийнхээ амьдралыг тэсгийн аргагүй болгодог тийм үл үзэгдэгч татвараа. Тэлсэн төсөв чангарсан мөнгөний бодлого Монголын мянган бизнесийнхний орон зайг улам бүр хавчиж бизнесүүд эсвэлт ирээдүй экспортын тухай биш үр зээл татвар цалингаа хэрхэн тавих вэ? Амд үлдэх сорилтонд өдр орж байна. Өссөн татвар үнгүү зүүргийн ханшинцэн цөхөрсөн иргэд Монголоос дайчихын хүслэн болж хидуугаараа залуучууд ар гэрээ тэжээх даалгавар өөрчлөлт нь хар орнолоо урссаар байна. Мөнгөний бодлогын хоёр дахь гол зорилт нь санхүүгийн зах зээл мөнгөний тогтвортой тогтолцооны байдлыг хангах замаар эдийн засгийн хөгжилд дэмжлэг үзүүлэх явдлаа. Монгол банкны үйл ажиллагааны үндсэн чиглэл болох арилжааны банкны үйл ажиллагаанд хяналт тавих функц туулан хангалтгүй ажиллаж ирснээр өнгөрсөн хугацаанд зарим арилжааны банкуд дампуурч, энэ хугацаанд энэ бүрт төрийн тэр тусмаа эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын асар их мөнгө алдагдсныг мэднэ. Дампуурсан эсвэл эрсдэлтэй банкуудад нийгмийн даатгалын сангийн асар их мөнгө байгаа нь манай улсын санхүүгийн салбар төхрийн төсвийг захиран зарцуулагч нартай нэгт холбоо сүлдээтэй байгааг харуулдаг. Монгол банкны хяналт сул төсвийн хөрөнгийг захиран зарцуулагчдын эргэлзээ бүхий орлого банкны салбарт өндөр байгаа нь санхүүгийн салбарын тогтвортой үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлж ирсэнд цаг алдалгүй арга хэмжээ авахас шаардлагагүй.
Уул уурхаан экспортын голлог бүтээгдэхүүнүүдийн үн анш дэлхийн зах зээл дээр хэд дахин нэмэгдсэн. Нүүрс 12-аас 16 оноотой харьцуулахад 10-аас бараг 20 дахин нэмэгджээ. Зэсийн үн 5,000 ам доллар 10,000 ам долларт хүрсэн. Экспортын бусад түүхийн хувьд мөн өндөр үнэтэй он жилүүд байлаа. Үлэн чөлөөний нар мат ийм хуурхан тохиох боломж зах зээлийн нийгэмчилсэн 30 гаруй жилийн түүхэнд нэр тос тохиож байгаагүй. Гадаад худалдааны тэнцэл 4 тэрбум ам доллараас илүү ашигтай гарсаар байхад үндэсний валютын ханш огцом сулрсан санхүүгийн салбар хор тавдартаа өчтөө байгаагийн шинжээ. Гол шалтгаан нэгч олон улсын валютын сан ихтгэлдээ дурдсан. Энэ бол нүүрсний офтек гэрээ. Хэдэн тэрбум ам доллараар эрэгдэх энэхүү нууц гэрээнүүд ийм их хэмжээний валют эдийн засаг санхүүгийн салбарт оролдгоо гадуур эргэлтэх нь үндэсний аж ахуйн нэгжүүдийн ажиллагаа болно. Иргэдийн амьдралд шууд сөргөөр нөлөөлж кимрлийн гол шалтгаануудын нэг болсныг бас их хэрэгчдэд бас анхааруулан хэлье. Олон улсын валютын сангийн Монгол дахь суурин төлөөлөгч ирэх жилүүдэд дэлхийн эдийн засагт олон сорилт тулгарна. Хамгийн гол нь бодлогын алдаануудаас болж хүндэр өндөрл гардаг. Энэ нь дэлхийд ч Монголд ч хамаатай. Тиймээс улс орнууд бодлогын алдаа гаргахгүй ажиллах нь чухал. Монголын хувьд 2024 оны гол шил бол бас инфляц. Ирэх оны төсөвт цалин тэтгэвэр нэмэгдэх гэж тооцож байгаа ч инфляцид өндөр дарамт учруулна. Өндөр инфляц монголчуудын цалин тэтгэврийг идэж байна. Монгол банк инфляцийг нэг орондоо тоонд барих бодлого барьж байгаа ч урт хугацаанд өндөр инфляцийн дарамт үргэлжлэхээр байна. Монголын засгийн газрын өр инфляц өндөр байгаа нь эрхчлүүдийн гол бэрхшээл болно гэж олон улсын валютын сан анхааруулна дүгнжээ. Өнгөрсөн жилүүдэд Монгол банкны бие даасан байдал бүрэн алдагдж засгийн газрын дохио зангаагаар ажилладаг одоо бэлэн мөнгөний кас мэт болж хувирсан. Засгийн газар болон төв банкны хоорондох төсөв мөнгөний бодлогын уялдаа алдагдж тэнцвэртэй нэгдсэн зохицуулалт дутагдж байгаа нь үн өсөх, Монгол төгрөгийн ханш сулрах, нийгэмд ядуурл нэмэгдэх, аж ахуй нэгжүүд олон хаалгаа барих гол шалтгаан тань болсоор ирлээ. Иймээс Монгол банк үйл ажиллагааныхаа арга барилыг бас эрсэн өөрчилж төрийн хариуцлагын механизмыг нэн даруй сэргийг засгийн газраас хараат тусаар ажиллах шаардлага нэн хурцаар тавигдж байгааг бас дахин сануулъя. Анхаарал тавьсанд баярлалаа. За, байнгын орны санал төлөвлөлттэй холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна. За, пүрүүд өрчгчнөөр. За, цэвэг дөржиргийн туван гишүүн асуулт асууна.